За бид хэд наадын бэлтгэлдээ улсын аварга өнгөрөөгөөд тэгээд ямарчсан хараад нэг 3-4 хоног бэлтгэл хийгээл гэж байна. Одоо ямарч нэг 10 өсвөрийн харваач тэгээд насан туршид нийлээд нэг 15-6 хүн харваачд бэлтгэл хийж байна. Бэлтгэл хийгээд ер нь бол харвааны спорт бол техник тэгээд нөгөө шаардсан спорт гэдэг. Тэгээд бэлтгэлээр ер нь бол техникээ рефлекс болтлоо ер нь бол бэлдэнэ. Нэгдүгээр тэгээд хоёрдугаар болохоор ном сумныхаа хувирлыг сумныхаа явааг тэгээд номны хувирлаа ер нь бол сайн ер нь баримжаа авдаг бэлтгэлийнхаа ачаар. Тэгээ олон сум тавихын хэрээр ер нь бол номны хувираа ч гэсэн багасж ирдэг. Тэр хэрээрээ ер нь амжилт гарах магадлал өндөр болдог. Ер нь л энэ өнөөдөр бол их халуун 30 градус гарсан халуун өдөр байна. Ер нь л иймэрхүү өдөр байх болов уу гэж бодоод номныхаа яг хувирлыг сайн нөгөө цагийн баримжаагаар гарааныхаа баримжааг олж авна. Одоо сумныхаа граммыг бас тааруул. Бэлтгэлийн үеэр. Бас хэтэрхий нөгөө сумны грамм хүнд болчих юм бол номны хувирал ихсдэг. Тэгээд тэрийгээр бас харваачийн оноо бас буурах магадaltaй. Ер нь бол сэрүүн 20 градусаас доошоо үед бол номны хувирал ер нь бол олон сум гаргаад бэлтгэл харваачин ном бол ер нь бол хувирал их багтаа байдаг. Манай аймгийн харваач хвцлийн нөгөө наадмын талбай тэгээд нөгөө салхи багтаа битүү юм орчинд бэлтгэл хийдэг. Яг л нөгөө хотын сурын талбай болохоор энэ битүү орчинд байдаг болохоор ер нь нэг харвааны хувьд ойролцоо байдаг. Тэгэхээр ер нь бид бас наадмын талбайдаа бэлтгэл хийвэл илүү үр дүнтэй байдаг гэж санагдав. Энэ жил манайхаас ер нь бол 14-5 хүн оролцох улсын наадамд. Тэгээд шинэ залуу аймгийн цоллогоо тэгээд харваачд ер нь бол аймгийнхаа наадамд харах байх. Тэгээд бусад аймагуудаас Улаанбаатар хотоос ч гэсэн манай аймагт бас хүмүүс их ирж хардаг. Ер нь 70-80 орчим насан туршидтэй харваачд бол 70-80 орчим харваач ер нь оролцох байх гэж бодож байна энэ жил. За Арангаа аймагт үндэсний сурын одоо нээлтийн харваа манай өхний нэрэмжит шаралзан бочрон гэсэн нэрэмжит харваагаар шавь болон гэр бүлээрээ одоо ивент тхэн 10 хэдэн жил хийж байна. Тэгээд манай шавнар нь одоо бас өндөр цолтой хөргөн хэдэн шавнар маань байна. Үндэсний сур маань одоо ерөнхийдөө маш өргөн дэлгэр өргөжж байгаа. Тэгээд жилээс харваач нар маш нэмэгдэж байна. За энэ өргөжинд хэлж байгаа нь болохоор зэрэг одоо үндэсний сурын маань холбоо бас маш сайн ажиллаж байгаагийнх энэ жил одоо сургалт маш их тэнд явагдсан байлээ. Одоо тэр маань бас маш үр дүнтэй сайн болж байна л гэж бодож байна да. Одоо саяны сургалт хийсний улмаас одоо хөрхэн Чулуутаас сурсан 4 хүүхэд ирээд одоо Маргааш Эрдэнэ сумынхаа наадманд харвахаар ирсэн байна. Одоо бас Жаргалан цумаас тавсан ирж байгаа сур байна. Тэр жилийн өнгө бол одоо тэр хувь хүний одоо бэлтгэлээс шалтгаалдаг байгаа. Тэгэхээр зэрэг маш гоё бэлтгэлээс хийж одоо ном сум одоо бүх юм одоо өөрийн болгож бэлдэж тэгээ бэлтгэлийн тасдаггүйгээр одоо байнга ирдэг байж одоо тэр жилийнх нь өнгө нь гарч ирдэг байгаа. Би Арангаа Жаргалан цумаас ирсэн. Жаргалантай харваач байна. Улсын аваргаас эхлээд манай энэ тэмцээнд гоё болж байгаа. Улсын аварга их гоё өргөн дэлгэр хийсэн. Тэгээд тэрнээс хойш бэлтгэлдээ гараад наадмынхаа бэлтгэд ороод явж байна. Өдөр их халж байгаа болохоор бас их номны хувирал их өөрчлөгдөж байна. Тэгээд суманд одоо сургалт зохиогоод их шинээр их залуучууд орсон. Зөндөө залуучуудтай болсон. Тэгээд манайх ч одоо их олон харваачтай байгаа. Улсад тал нь явж байгаа, аймаг тал нь харж байгаа, сумандаа харж байгаа 3 үе шаттайгаар ингээ явж байгаа. Манайх бол их хөгжсөн. Би одоогоор аймгийн тод харваач цолтой. Тэгээд цолоо ахиулаханд бол бэлтгэл сургуультай аймгийнхаа мэрэгчүүлтэй хамт хийж байна.